Сайн байцгаана уу? Өнөөдөр би нохойгоо танилцуулахар боллоо. Хүний хувьд аймар За, энэ toy poodle дээрээ нэр нь ер нь Джерри гэдэг. Одоо 5 сартай. Манайх юм борын сонгосон цагаан ер нь дэмий тийм жоохон тийм уйлахаар нулимс нь тийм шар толботой болчих юм лээ. Тэгээ манайх борын сонгосон. Та нар ч гэсэн борын сонговол ер нь зүгээр шүү. Тэгээд бас гадуур гарахдаа хувцас өмсөн, бас усанд орлон, сэнстэн гээд яг хүн шиг л байдаг. Тэгээ бас хүний хэл аймар ойлгодог, бас жоохон аймар бөмбөгөө ингээд аймар азраад. Тэгэл ийм ингээд 5 сартай болохоор ингээд шүдэн аймар загадан юм шиг үлээ, ингээд юм болгон л ингээд хазаа сууж байдаг. Одоо бүгдээрээ Жеррид хувцсыг өмсөлцгээе. Хувцаснууд нь ер нь энэ байна. Энэ болохоор бараг барагдсан. Бараг 4 сар, 3 сартай байхдаа авч ирсэн жижигхэн. Баасан яа бараг унтсан байна уу? Тэгээд энэ нэг бэти байгаа. Нэг гэртээ л хаяа өмсдөг. Бараг өмсдөг дээ. Бэти. За, энэ болохоор юм хөөрхөн туулай. Туулайн одоо гадуур өмсдөг юм зүгээр ноолуурын цамц шиг юм байгаа. За, бас барааны цамцтай энэ жоох томдоод байгаа. Одоо бол тарах тарах болж байгаа. Ийм шар цув. Малгайтай. Ийм цув байгаа. За, тэгээд усны гутал байгаа. Дөрвөн хөлнийхээ усны гутал. За, ийм гурван гутал нэм нэг гутал хаана вэ? За, энэ одоо байнга өмсөж гардаг өглөөнийх нь гутал нэ. Одоо өстэй. За, энэ цээжвч одоо ингээд өмсүүлээд хөтлөөд одоо ингээд явдаг уян 8 ууртай. За, одоо энэ бол гарахдаа байнга өмсдөг куртик байгаа. Одоо бараг л барагдаж байгаа. Ийм гадаа гарах аймар дуртай, ингээл гарангуут тойноос гаслаал ингээл ер нь гарах гээд аймар тэгдэг, хараа болоход гарах гал аймар хуцаж байдаг. За, би нэг орж ирсэн чинь ингээд аймар санасан байдалтай байна. Тэгээд одоо гутлаа амсах. Гутлаа амснаа. Тэгээ дотоор нь нөгөө нэг цамц өмсөхгүй бол нөгөө нэг гадаа тэжээдэг гадаа ингэ байдаг нохой арай өөр, гэрт тэжээдэг болохоор ингээд daarаад идэм лээ. Тэгээд дараа. Алив. Тех өмс болохоор бас ингээ хазаад үздэг юм лээ. Тэгээд бас гадаа гарахаараа ингээ өнгөрөөд хүмүүс рүү буцаад яг аймар дураар байдаг. Би гутлын өмсгөлөө дуусчлаа. Одоо ингээ цээж чинь ингээ өмсөж байна. Одоо бараг ингээ гадаа гарахад өдөр очинд Одоо аймар гадаа маш гарах дуртай болохоор ингээд.. Тэгтэл аймар жоохон ингээд юм. Бидний гутал нь мэрэгцэн байх. Энэ гутал ашиглаа ингэ. За, сая гадуур утсыг ер нь тайлчлаа. Одоо цовыг нь үнсэж үзлээ. За, тэгээд энэ хоолнууд байгаа. Тэгээд одоо хоолыг нөхцгөөе. Тэгээд энэ Darling хоол нь жоохон ингээ хатуу. Тэгээд энэ вандууд болохоор ингээд мах бараг цөх жоохон ингээд мах бараг байдаггүй юм билээ. Тэгээд дээр бол иддэггүй, ингээд аймар хатуу юм лээ. Ийм том хэлбэртэй ийм зүрх, тэгээд зүрх дөрвөлжин бөөрөнхий гэдэг ийм дүрсүүд идэм лээ. Тэгээд ийм хатуу одоо харж байгаа идэхгүй. За, маачаарай. Ингээд яг ингээд амдаа ингээд долоогоод идчихсэн. Үгүй, идчихлээ шүү дээ. Тэгээд Доёк болонд аймар дуртай иддэг. Тэгээд хаяас ингээд энэ нэт олон ингээд холиод өгчвөл бас аймар дуртай байдаг. За, хоол өгцөө. За, одоо өдөрт болохоор ийм гурван хоол өгдөг. Одоо хоёр хоол өгөхөд ер хангалттай. Тэгээд бас хуурай ингээд битүү газар байхаар ингээд цэгийг алдахгүй ингээд амтан тийм зүгээр юм лээ. За, ингээд одоо манай дээр болохоор ингээд хоолоо ингээд өгөхдөө ингээд дайрахгүй ингээд томатоо сууж сурсан. Тэгээд майкер ингээд жирэмэ. Нара. Хоолоо идсгээ. За, мачаа. Цацсан юм шиг байна уу? За, одоо энэ Жерийг бөмбөгөөр хөдөглөе. Жери тань тоглоцгоё. Жери. За, шидцгээе. Жери нараа бөмбөг. Candy. Candy. Hello, candy. Энэ тэгсэн аймар өөр болсон. Шал өөр. Тэр Тэр Жерийг ийшээ зогсооё. Ер нь ингээд тэр шээж болдог юм дээр байхгүй ингээд буруу зүйлээ ингээд зогсоодог байгаа.